Сайн байцгаана уу ирэх мөндөд үзэгчтэй. Та бүхэн тавтаа сайхан амарцгааж байна уу? Ногоон хөгжлийн асуудлыг хүндийн ярилцдаг шууд нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар эхэлж байна. Тэгэхээр өнөөдөр бид бэлчээр ашиглалтад тулгамдаж байгаа асуудлыг хүндийн ярих гэж байна. Тэгэхээр та бүхэн санаж байгаа Швейцарын хөгжлийн агентлагийн дэмжлэгтэйгээр хэрэгжиж байгаа ногоон хөгжил төслийн хүрээнд бид өнгөрсөн 5 сараас хойш нэлээдгүй олон дугаарыг бид Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр малчит одоо хөдөөгийн хөгжлийн асуудлуудыг бол хүндийн ярилцсан. Тэгэхээр өнөөдрийн шууд нэвтрүүлэг байна бас нэг онцлогтой. Ногоон хөгжил шууд нэвтрүүлгийн маань шууд нэвтрүүлгийн танхим төрөлцөн ирсэн эрхэм зочид маань өнөөдөр одоо баруун хязгаар Баян Улгийн аймаг болон Холын Цэнгэр ховд АТ-гээ Захуан аймаг Төв аймгаас одоо хүрэлцэн ирсэн ийм одоо тусгай дугаарыг одоо та бүхэндээ хүргэх гэж байгаа та баяртай байна. Тэгэхээр мэдээж хилдэг шүү дээ. Зарим их сурвалжууд маань ерөнхийдөө бэлчээрийн асуудал өнөөдөр бол нэг чухал боллоо. Ерөнхийдөө бэлчээр гэдэг маань өнөөдөр зөвхөн нэг мал малчтай холбоотой ойлголттой асуудлаас аль хэдийнэ хальж ерөнхийдөө нийгмийн тогтвортой хөгжлийн тулхтай юм одоо салшгүй холбоотой гэж тий. Зарим хүмүүс хэлдэг шиг эрдэмтдийн хэлж байгааг уншиж явах юм байна лээ. Бэлчээрээс олж Монгол улс бүхнөө. Ер нь сүүлийн 5 жил гэхэд одоо Монголд мал бэлчих газаргүй болно гэдэг ч юм уу. А ер нь нийт бэлчээрийн минь 70 гаруй хувь нь талхагдлагдсан ямар нэгэн хэмжээгээр одоо хуурь ашаас цүлжилтсэн гэдэг ч юм уу. Гэхмээр нэлэнхийдээ ерөнхийдөө мал аж ахуйн салбарын өнө маргаашийн бол ерөнхийдөө жоохон эмзэг эгзэгтэй барааны юм шөмжлөлт өртөөд бас нэлээдгүй цаг хугацааг өнгөрчлөө. Үнэхээр одоо нийт хүн амын 3.1 хувь а нийт ажиллах хүчний 35 орчим хувийг эзэлдэг энэ малчтын маань өнөөдрийн ажил амьдрал амжиргаа маань үнэхээр юм эрсдэлтэй тогтргүй найдваргүй хэмжээнд хүрсэн байгаа юу. Ер нь яг газар дээр нь ажиллаж байгаа та бүхэн энэ тал дээр одоо бас юу хэлэх болов даваад орч гоо танаас эхлэе гэж бодож байна. Би Захуан аймгийн ичэршлийн албатрын салбарт хүн ажилладаг. Манай нэвтрүүлэгт оролцож байгаа их баяртай байна. Бас одоо орон нутгаас ирээд энэ одоо ажиллаж байгаа тэр нөхцөл байдлынхаа талаар олон төрөндөө санал авах боломж олцсонд бас баяртай байна. Ер нь юу юм л та Монголын хүн амын үндсэндээ 3.1 хувь нь мал аж ахуй салбарт ажиллаж байгаа. Тэгээ үндсэндээ бол одоо Монголд ер нь бол Монголын эдийн засгийн үндэс нь мал аж ахуй байсан. За одоо бол харин уул уурхай гэдэг өөр юм руу хүмүүс ярьдаг болж. Гэхдээ цаашдаа бол мал аж ахуй салбар л одоо Монголын эдийн засгийн үндэс хэвээрээ л байх болно. Гэхдээ энэ салбарт маань бол одоо ер нь цаашдаа ер нь болж байгаа юм уу болохгүй байгаа юм уу гэж тийм. Ер нь бол одоо харагдаж байгаа нь ерөөсөө тэр нийт одоо үндсэндээ бол одоо тэр хүн амын 3.1-ийнх нь үндсэндээ бол яг 80 орчим бол 200 орчим толгой малтай юм уу багтаж байгаа. 200 орчим толгой малтай өрөх гэдэг бол одоо бас яг амьдралын чадах үйлчлэл хэрэгцээ багш шүү дээ. Ийм юм ингээд ажиллаж байгаа. Ер нь бол энэ дээр сүүлийн үед бол бас их 100 орчим бүр байхгүй байна. Зүгээр байхгүй гэдгийг би яаж хэлж байгаа тэр ерөөсө газрын тухайн хуулийн хитгэн зүйл заалтаас өөр ямар ч энэ том одоо аж ахуй одоо юу яасан зохион байгуулсан зохицуулсан их 100 орчим бол байхгүй байна. Тэгэхээр энэ одоо ёмиг бол одоо юу гэдэг ер нь бол Монголын төр хүн амынхаа малчтынхаа төлөө тийм ээ боддог болоод микрофоны ортолоо тэрхүү. Ер нь тэгж боддог бол эдгээр эрхийн ашиг хамгаалсан хамгийн нэг дүрт ихцэн зохицуултыг гаргах хэрэгтэй. Харамсалтай нь бол одоо энэ одоо чуулга нар бол энийг хилцэхгүй нь л дээ. Өөр намуу тоорндоо өрсөлдөд хин яаж ялах уу гэдэг юмэг л илүү ярихаас биш. Өнөөдөр яг тэр Монголын малчин ард түмний өнөөдөр тэр чинь бол захиалга нийгмийн захиалга байж штт. Ард түмэн тэр зохицуултыг хүсэж байгаа малчт. Гэтэл энэний юмыг болоогүй байх болохгүй байх. Магадгүй би бол бодож байна л ер нь бол үгээс бид нар бэлчээргүй болсон хойноо бэлчээрийн тухай хуйлтаж болох юм. Цаг үеийн болсон ийм л чухал зүйл байж байгаа. Тэгээ энийг бол одоо Монголын төр засаг бодоосоо байли. Ер нь бол Монголын одоо мал аж ахуйн салбар дээр ажиллаж байгаа малчтлууд бос бүгдийг бол заавал одоо тэр төр засгаас бол шаардахгүй. Тэр одоо бодиттой ажиллах болцоог нь олгоо тэр ихцүү орчныг бүрдүүлж өгөөд. Тэгээ тэр одоо ер нь яг зүгээр Монголын төрөөс засгийн газар сүүлийн үед бол малчтын талаар том бодлогод гарч байгаа. Сайшаалтай бид нар Монгол мал хөтөлбөр байж байгаа тийм ээ. Гэх мэт ийм олон хөтөлбөрөө бол шууд малчтанд нь тусгаар тэр одоо хэрэгжилтийг хангаж өгөх хэрэгтэй болж байгаа байхгүй. Ийм юм дээр их алдаа байна. Ер нь бол бүхэг байна. За. Бач тийм нэ. За, уучлаарай дахиж ярих боломж олдох бах. Отгон Баяргаа ховд аймгаас ирсэн. За, би ховд аймгийн бэлчээр ашиглагчтай болоод иргэн отгон Баяргаа байна. Энэ бидний яриад байгаа асуудал энэ бэлчээр малчтын амьдрал ахуй гэдэг энэ асуудлуудараас төрийн өөрийнх нь эрх үүрэг хийх хөст ажлууд л баг. Энийг одоо бид нэг сайн дураараа ч юм уу энэ тентхэн шахалтаар хийх гэдэг тэнд ажиллаад зүтгээд зүдрээд яваад байгаа асуудал шээ. Төр үүргээ биелүүлж чадахгүй тэр малчтын эрх ашиг хөндөгдөв. Бэлчээрийнхэн даацуу багсаад, талхалтлаад, бэлчээрийнхэн гөрөлцөө муудаад, дээрээс нь цөлжөөд ингэ яваад байхаар
энэ хажуунаас нь одоо орж одоо малчтын төлөө дуурч малчтын байгууллагыг одоо орон нутгад бий болгож тэрний төлөө ажиллахаас ондоо аргагүй байдал үүсэлээ. Малчтыг анхаардаг, сонсдог, малчтын талаар уулддаг төрийн бодлого гэж өнөөдөр үнэхээр тодорч байна. Тэгээд энд малчид өөрсдөө бол өөрсдөө зогтсон болоод одоо ерөөсөө хууль эрх зүйн орчин бүрдэг учраас энэгээ одоо яаж одоо цаашаа мал аж ахуй нь ямар байх юм? Тэр малчтын үүд үнэхээр бүрхэг асуудал. Уг нь бол өөрөө энэ мал аж ахуй гэдэг чинь Монголд хэдэн зуун жил тэлэгээд хэлэхэд хэдэн мянган жил аваад ирсэн ийм салбар байдаг. Энэ салбарынхаа хөгжлийн төлөө одоо төрийнхэн бодлого үнэхээр урагшаа гიშх байна. Өнөөдөр одоо ямар байдлаар өвж байгаа нь хоёр сумын засаг дарга ч юм уу нэг төр захиргааны байгууллагын нөхцөл хоорондоо зүгээр хэрэлцээр гих замаар асуудлыг зохицуулаад явж байна. Хоёр малч нь одоо хаяа багтахаараа буугаад хазаар багтахаараа идэлцээд ингээд амьдрал явж байна. Энэ одоо байдлаар цаашдаа явах боломж боллоо. Давж алгын нэг тараа явцсан малчд урд нь бол нэгдэл байж хад бол бас асуудлаа зохицуулж болоод ирсэн. Өнөөдөр тийм систем задраад үнцэн шинээр байгуулах гээд ингээд явж байгаа. Альч талаас одоо дэмжлэггүй ч гэдэг юм уу ийм байдлаар хэдэн малчтай өдөр бас зүтгэж байна. Энэ гарах гарц нь бол одоо ерөөсө байж энэгөө одоо төрөл харж үзээсэй гэсэн ийм л бодолтой байна. За баярлалаа. Баян Уйлгийн аймгаас ирсэн ахаа. Үнэхээр одоо малч саяхан хилээд байгаа энэ нөхцөл байдал үнэхээр малчтын хувьд найдвартай тогтвортой ирээдүйд итгээд амьдрах тэр боломж нөхцөл юм танад харагдаж байна уу? Энэ бол их эгзэгтэй асуудал л да. Энэ баталгаатай амьдралын тухай асуудал гэсэн үг. Тийм учраас одоо хамгийн баталгаа үе амьдарч байгаа улсууд бол малчит. Ягаад гэвэл малчтын одоо хамгийн идэвхтэй эргэлтийн хөрөнгө тэгээд бас одоо үйлдвэрлэх нь хэрэгсэл нийт талаар бүр үйлдвэрний гэж авчиж болно. Энэ нь бол одоо мал байдаг. Тэгвэл одоо энэ хөрөнгө бол өнөөдөр ямар ч баталгаагүй болсон байна. Тэгэхээр энийг баталгаатай болгож болох уу? Малчтыг бол баталгаатай амжилуулж болох уу гээ. Энэ асуудлыг хэн шийдэх ёстой юм бэ? Төр шийдэх ёстой юм уу? Эсвэл одоо малчд төрснийхөө хувь заяаны төлөө тэмцэх ёстой юм уу? Тэмцэл яаж тэмцэх ёстой юм? Энэ бүх асуудал бол өнөөдөр өнөхөр одоо нийгэмд дэвшигдэн гарсан хурц асуудлууд. За баярлалаа. Тэгэхээр энэ бол шийдэх ёстой асуудал. За нэвтрүүлгийн дундуур бид нэр сая ярьсан зүйлүүдийг нэлээд жоохон тодруулж ярих учраас оюун ер нь ганцхан бэлчээр гэж бид нар яриад байна тийм ээ. Бэлчээр ч ерөөсөө хөдөөгийн малчтын хөгжлийн үндэс. Тэгэхээр зэрэг энийг ерөөсөө дээрээ улс төрөнч гэсэн, доороо малчин бид нар ч гэсэн ер нь хаан хана анхаарах асуудал. Гэхдээ хууль эрх зүйн зохицуулалт гэдэг юм байхгүйгээс доороосоо бид нар ямар ч санал санаачлаг гаргаад тэр нь бүтэхгүй. Засаг дарга хамгийн газарч байдаг юм альс гэл өршөө одоо шийдэл гаргах ямар хүрээндээ байдгийг тэндээ очиж гацчихна. Тэгэхээр зэрэг доороосоо малчт нь өөрсдөө өөрсдийгөө хөгжүүлээд өөрсдөө өөрсдийнхөө төлөө явъя гэд энэ швейцар нөхдийн сайхан одоо боломжийг ашиглаад одоо явъя гэхлээр зэрэг хууль эрх зүйн хувьд нь тэр нь хаалттай энэ нь хаалттай гэх жишээ. Жишээ нь хэд би одоо энэ улсуудыг нэг давтаж олон юм яриад яг хөө тийм өөрсдөрөө тохиолддог ганц зовлон манай сумын хүнд гэхлээр зэрэг отрын асуудал хамгийн хүндэр тавигддаг. За энэ дээр нь засаг дарга хамгийн газартайгаа одоо хамтраад малчт нь өөрсдөө аяндаа тэр засаг дарга хамгийн газар руугаа шаардаж эхэлж байна. Нөгөө бэлчээрийн чинь хин дуртаа норж ирээ, хин дуртаа норж гараад хэзээ ч хамаагүй байнгын ч байж идэг. Тэгжэл тэр орон нутагт чинь байгаа нөгөө цөөхөн малтай. Хол юу нөгөө явчих тэр өөрсдийнхөө амжиргааны их ус руулсан тэрний хөдөлгөөлө тэмцэж чадахгүй тийм хүмүүс нь тэнд тохироод байгаа байхгүй. Тэр зэрэг тэрийг өөрийнхөө ирэх мэдлийн хэмжээнд засаг дарга хамгийн газар руугаа за энэ асуудлыг шийдээч гэдэг. Энэ харин сүүлийн үед манай дээр харин отрын бүс нутаг аймаг дундын отрын бүс нутаг гэж гаргаж өгч энэгээр харин дээрээс бас зохицуулагдах тийм шатандаа орж ирэв. Гэхдээ энэ нь болохоор зэрэг зүгээр дээрээс алавдаад байгаа болохоос биш яг тэр малчтын хүрээнд нь ингэж зохицуулах система гэдэг нь бүрхэг. За тэр орчинд нь төчнээ толгой мал энэ бэлчээрийн даац нь ийм байгаа. Энд төчнээ толгой мал байх хэвээр цаашид ингэж ажиллана орох гарах гарц нь ийм байгаамаа гэсэн юм бол ерөөсө бүрхэг байхгүй. Тэгэхээр бүгдээрээ яг нэвтрүүлгийнхаа гол сэдв рүү оръё гэж бодож байна. Яг одоогийн биднэрт одоо үйлчилж байгаа хуулиар бол одоо юу зохицуулагдчих болохгүй болчиход байгаа юм бэ? Ягаад өнөөгийн одоо хөдөлгөөний хөгжлийн асуудлыг тэр дундаа бэлчээр ашиглалт менежментийн асуудлыг яг та бүхний хүссэн хүлээж байгаа тэрч байдлаар одоо зохицуулж чадахгүй байна вэ? Ер нь бид нар бас хууль
бол бас тун одоо бид нарыг хүсэн хүлээсэн хууль гарах дурггүй байна. 4-5 чуудаа баг чуулганаар хойшлогдчихлоо. Одоо сая намрын чуулганаар ч гэсэн хэлэлцэгдэхгүй бас хойшлогдлоо. Ер нь эндээс үцгэд газрын тухай хуулийн тэр 52-2 гэдэгт бол ерөнхийдөө бас ингээд малчтай уулзаад явж яхад бас та бүхний яриад байгаа тэр заалтууд бол өнөхөр бас нэг өнгөцгөн харахад бас бүгдээрээ хуульчлагдсан юм шиг нэг хинэ. А тэгэхээр яагаад өнөөдөр заавал одоо энэ хуулийг эргэцэн орчныг таламжтай болгох энэ асуудыг дахин дахин малчид манд төвшөрт тавиад байгаа юм болоо. Ичээр бол төрийн өвч. Багатар. Тэн дээр хувийн мал ачих байж байгаа. Тэр хоёрын хоорондын харилцаа зөрчилттэй байна. Өнөөдөр дорж би одоо малчин миний одоо үйлчлэний дор байгаа газар ба штэ. Тэр бол төрийн өвч. А тэр хуулийн дээр бол яг ер нь бол тэрийг ба штэ. Би тэр л хөрөнгө оруулах одоо ягаад гэвэл нэг л өдөр одоо шийдвэр өөрчлөж байх юм уу гинэ. Альцвас тэн дээр бол би нүгөө явахдаа хин нэгэн дорж дондог ирээд дуусчаад байгаа байхгүй. Энийг хариуцлага тооцсон ямар тийм хэрэгцүү акт одоогор байхгүй байгаад байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаад ер нь бол шүү дээ. Эзэнгүй юм гэдэг нь эзэнгүй юм байхгүй. Бид нар бол одоо юу гэдэг юм одоо мал ачхын салбарт зүйл үед нэгдэл гэж юм байсан л да. Нэгдэл бол хэрэгтэй зүйл байсан. Хэрэггүй зүйл байсан. Тэгээ нэгдэл гэдэг аль нэг л биш гэсээр бол бид тараас. Тэгээ сүүлдээ бол ерөөсөө тэр малчны төлөө нэгч байгаа. Одоо бол одоо ямар ч суманд Монголын одоо тэр альт суманд яваад очисон малчны байгууллагач тэнд байхгүй шүү дээ. Тэнд одоо төрийн нэг байшин байна. Тэгээ газрын тухайн хуулийн дээр бол зохицуулалт бий. Шинэ одоо юу гэдэг нь 52-2 дээр бол тэр хавар намрын бэлчээрийг бол юу гэдэг одоо хавар намр байна. Тэгээ засаг дарга одоо эзэмшүүлж болно хэсэг бүлэгт ингэ бичсэн байна. Гэлтур бол хэрэгжүүлдэг. Тэгээ одоо яа гэвэл тэр одоо ерөөсөө л одоо эзэн оронгуй хин дуртай нь одоо буугаад тийм ээ төрүн хүн яж шүү дээ. Нөгөө аяа багтахаараа бууж хазаар багтахаараа эднэ гэдэг зарчмаар л явж байгаа. Тэр нь устгнаа л гэсэн үг ерөөсөө бэлчээрийг. Бэлчээргүй бол мал яаж байх юм бэ? Малчин яаж байх юм бэ? Бэлчээр ганц биш энэ дэр. Дээр нь бид нар юу ярих гэсэн тэр малчны өөрх нь амьдралын одоо юу гэдэг баталгааг бас ярих хэрэгтэй байхгүй юу? Уу тэр 200 хүрэхгүй толгой малтаа 80% нь илчээ тэр ийм малчтай. Тэр жилдээ 2 сая төгрөгийн орлого олж ирэх мал аж ахуйгаас тоосч үзэх юм бол. Гэтэл амьдралынх нь нөхцөл 2-3 сая төгрөг гараа явчих чинь. Тэгээ үрд орж шít. Уу тэрийг ягаад энэ төр харж болохгүй байгаа юм? Ер нь бол малчд ирэх хэрэгтэй. Нөгөө талдаа тэр орон нутгийн байж тээ. Тэр шийдвэр гарах төвшөнд малчны дуу хоолой ерөөс байх. Зөвхөн тэр сум орон нутгийн хүмүүсийн одоо нэг тэр дараг болох дуртай нөхдүүдийн арилжаа наймын хэрэгсэл болол дуусч байгаа байхгүй. Эндээс л гол юм нь болохгүй болчиход байгаа. Нөгөө талдаа бол тэр малчтыг ерөөсөө айт одоо юу гэдгийг би зөвхөн жишээ хэлээд тэлмэн суманд ер нь бол одоо их хурлын гишүүдэн тэр ярьж байгаа. За энийг ингээд баталчих юм бол одоо алалцаад ярилцаад Монголд бол дайм байлдаан болооч байдаг юм уу тийм. Ингээд дууссан юм шиг яриад байгаа. Тийм биш ээ. Одоо өнөөдөр тэлмэн суманд хэ тэр 240 хэдэн өвөлжөний хөлийг бид нар тогтоож үзсэн. Хүмүүс зогсож шít. Уламжлал байна тэнд. Тэр тэргүү одоо бидний манай хоёр цуг өвлждэг байсан. Хоорондоо алалцаг үүдийн хурцлаач хэдэн зуун жил болчихов да тий. Цаашдаач байж таараа. Гэтэл энэ дээр одоо зохицуулт хийж хуульчилж өгөхгүй бол энэ хоёрын хооронд өвлж гарах асуудал гарч ирж байгаа. Тэгвэл тэр чинь эдний өвлж манай өвлж бүгд төрөл байхгүй болно. Уу энэ Монголын мал ачхын ирээдүй биш үст. Нөгөө талдаа малчд бол шилжиж, нүүж, Улаанбаатарыг одоо малчд ирээд устгаад байгаа юм шиг яриад байгаа байхгүй юу ер нь бол. Уу яагаад тэгж байгаа юм тэр хүмүүс одоо юу гэдэг нь сүүлийн үеийн залуучууд бол шүү дээ. Тэр булган бол мал ачхын салбар дээр чин зүрх сэтгэлээсээ амьдраад ажиллаад явъя гэдэг зүрх сэтгэлтэй хүн ховор. Яагаад вэ? Тэд нар бол тэр суурин лөө тэмүүлж байна. Тэр олон сайхан ямыг үсгийг хүсэж байна. Тэр одоо хүмүүс яаж амьдарч байгаа тэр байшин одоо юу гэдэг нь орд харсанд орохыг хүсэж байна. Тэр бүгдийг малчд хүсэж байна. Гэтэл бид нар тэр орон нутгад нь тийм нөхцөл байдлыг бий болгож чадахгүй байгаа шүү дээ. Иймэрхүү л одоо нөхцөл байдлын үүднээс эргэцсэн очмол хэрэгтэй юм а гэж би боддог зүгээр ер нь бол өнөөдөр боломж олдсон дээр хэлэхэд Монгол улсын одоо энэ их хурл энэ юм гарах чаасаа үлээ гэж. Гэхдээ ер нь алдаатай юм байж болно шүү дээ. Өнөөдөр гараг маргааш засч болно шүү дээ. Нэг гаргаснаар бүх юм дуусах гэж байгаа хэрэг байхгүй. Гэтэл ер нь өнөөдөр манай төр засаг бол би зөвхөн нэг л юм дэмжигдэв. Ялангуяа намууд өөртөө таарсан өөртөө хүмүүс таалагдахын тулд шийдвэр гаргаад байгаа нь одоо харамсалтай байхгүй. За уучлаарай баялаахан. Баян Улгийн аймгийн аймгийн хувьд ер нь энэ эргэцэн орчуулалтад үнэхээр шаардлагатай байна уу? Яг зохицуулагдахгүйгээр явах юм бол ямар одоо ирээдүй бид нар хамтдаа амсах вэ? Бэлчээрийн эргэцэн орчин төгөлдржүүлэх асуудал бол нийгмийн захиалга болсон байна. Энд бүрхүү зүйл маш олон байгаа. Тухайлбал иргэний хуулийн юу Монгол Улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйлд бол бэлчээрийг төрийн өмч гэж тодорхойлоод тэгэд энэ бол ард түмний мэдэлд байна гэж заасан байна. Тэгэхээр бас зөрчилтэй асуудал байгаа байхгүй юу? Нэг хүний өмч өөр хүний мэдэл байж болох юм уу? Эсвэл төр бүрэн мэдэх ёстой эсвэл иргэн мэдэх ёстой байгаа байхгүй юу? Яг ийм зөрчилтэй байгаа учраас өнөөдөр яг сум дээр бэлчээрийн эзэн бол яг хэрэг дээр бол сумын засаг дарга байгаа гэсэн үг.
гэтэл сумын засаг дарга бол өөрийнхөө өмчийг өнөхөр өөрийнх нь өмч байгаа бол бүрэн дүүрэн захирын зарцуулах ёстой. Тэгж чадахгүй л байгаа байхгүй юу? Зөрчил гаргасан болчнасаа бэлчээрээ эргүүлэн татаж хадлангаа эргүүлэн татаж өөр гүндөлч чадахгүй л байгаа. Аа нөгөө талаар энэ бэлчээрийн харилцаа гэдэг бол маш эдрээтэй, нарийн төвөгтэй харилцаа. Энийг бол зөвхөн газрын тухай хуулийн нэгэн зүйл ангаар бол зохицуулж хэрэгж болохгүй. Гэхдээ бас боломж байна энд. Одоо маш ерөнхий залд оруулаад газрын тухай хуулийн 52-т 10 залд байгаа. Ерөнхий залд оруулаад тэгээд нарийн зүйлүүдийн зохицуулах асуудлыг бол орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нутгийн удирдлагын ирэх шилжүүлсэн байна. Гэтэл нутгийн удирдлага тэндээ санаачлагатай хандаад тэр нарийн зүйлүүдийг өөр өөрийнх нь нутгийн онцлогт тохируулаад явж байгаа газар байна уу гэвэл нэг ч байхгүй. Ийм учраас үнэхээр энэ бэлчээрийн асуудал нь урсгалаараа яваад байна. Энэ урсгалаараа явсаар байгаад яг дуусах шатн дээр тулчаад байгаа байхгүй юу. Тэгэхээр түрүүн ялсан да манайхны нэг нь бэлчээрийн хуулийг одоо бэлчээргүй болсны дараа гарах гээд байна уу? Эсвэл одоо тэнийс юу гарах ёстой юм уу гэдэг зүйл. Тэгэл сайшлгүй гарах ёстой юм. Тэгэд энийг бол ерөөсө үеийн парламент гаргаж өгч чадахгүй байна. Яагаад гэвэл энэ нарийн төвөгтэй ядрээтэй асуудал учраас энийг хуулийг батлаадах бол эргээд одоо сонгуульд сурдлага хийгээд очих төмнөөс нь баахан асуудал бужигдсан байвал тэр хүний дахин сонгох асуудал бол их бэрхшээлтэй болж байгаа байхгүй юу? Тийм учраас энэ бэлчээрийн хуулийг бол хойшлуулах асуудал дээр альч намын төлөөллөд бол депутатууд бол их санал нэгтэй хойшлуулж байгаа. Зөрхөлж чадахгүй байна. Тийм учраас энэ бол ерөөсөй хойшлогдсоор байгаа нь а энэ бол өрүүлжлэх байх, энэ хизээч гарахгүй байхаа гэсэн тийм годронго юм харагдаад байгаа шүү дээ. Тийм одоо иргэний зор гаргаж энийг мууч гэснийг хууль батлаад өгчих бол үнэхээр хэрэгтэй л байгаа байхгүй юу? За баярлалаа. Отгон баяр юуны тодорхойгоо бүрхэг ямар асуудал дээр та бүхэн яг бас санал нэгдэж байгаа юм. Манайх яг хуу манай сумынхаа төвшөнд бас бэлчээр ашиглах хамгаалагч журам гэж нэг юм гаргаад дээрээс нэг гадрыг бэлчээрийн гадрыг ашиглуулах 15 жилийн гэрээ байгуулах алчтай болгочих. Гэрээгээр засаг даргын захирамж гарсан байдаг. Тэгээд тэр гэрээгээр эзэмшээ газар нэг хайгуулын компаниараа ухаа төнгөд эхэлж байгаа хөөх. Энэ тэр малчд очоод тэрийг болиулах ямар нэгэн арга зам байна уу байхгүй болчиход байгаа. Бүх юм дээрээс тэр доор угн тэр эзэмшиж байгаа тэр эздээс нь зөвшөөрөл авах ёстой шүү дээ. Тэр хайгуулгийнх нь бол тэгсэн дээрээс зөвшөөрөл авчрал ухаа төнгөд очдог. Ийм асуудлууд байгаа учраас тэр газрын тухайн хуулиар зохицуулагч болохгүй юм нарийн асуудлууд байгаа учраас бэлчээрийн тухайн хууль бол зайлшгүй шаардлагатай. Тэр дороо бүр киргиз орн 4 сая малтай. 4 сая малынх нь бараг 3 сая нөхөр байхгүй юу? Тийм газар бэлчээрийн тухайн хууль гаргацсан малчд мөрдөө үжигд 40 сая малтай Монгол чаддгүй ба. Тэгээ энэ л асуудлын гол нөгөө байгаа байхгүй. Тэнд гарч байгаа эрд зөрг маринд гархаа байцсан. Тэгээ ийм л хүндрэлтэй юмнууд байна. Тийм учраас зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр манай нэвтрүүлэгт бас хуулийн зөвлөх оролцож байгаа. Ер нь манай дөрвөн гол оролцогч маань ерөнхийдөө бас хөдөө орон нутгад бас яг үнэхээр энэ бэлчээр зохицуулах хэрэгцэн орчин үнэхээр шаардлагатай байна уу? Чухам яагаад эдгээр бас өөрчлөлт шинжилтийг хүсэж байна вэ гэдэг дээр бас нэлээд баримт жишээ сайхан ярьж авах шиг байна. Ер нь хуулийн яг хэрэгцэн үндэслэлийн хувьд бас үнэхээр юм хэрэгцээ шаардлага байгаа юу? Сууда. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн ярилцлаганд орон нутгийн төлөөлөлтөө хамтар суугаад ярилцах юм боломж олцсон их баяртай. Тэгэхээр оролцогчдын энэ яриаг их анхааралтай сонсч үзлээ. Өөрөөр хэлбэл өнөөдрийн хүчин төгөлдөр үйлчлж байгаа энэ эргэцүү орчинд ямар байгаа юм бэ? Энэ зохицуултыг яагаад боловсронгуй болгох асуудлыг хөндөж ийн гэдэг асуудал дээр чиглүүлж ярил хэцүүтэй гэж бодлоо л доо. Тэгэхээр газрыг эзэмших ашиглахтаа холбогдсон энэ харилцааг зохицуулах сүр хууль нь болохоор газрын хууль байна. 2002 онд шинчилэн найруулсан газрын тухай хууль байна. Тэгэхээр энэ хуульд бэлчээрийн харилцааг эзэмшигтэй ашиглахтай холбогдсон асуудлыг зохицуулсан зохицуулт нь өөрө 52 дугаар зүйл. Тэгэхээр манай орон нутгийн төлөөлөгчд их сайн мэдж байгаа л да газрын хуулийн энэ зохицуул 52-оор зохицуулагддаг гэж. А хууль зүйн талаас нь тайлбарлаад үзэх юм бол энэ газрын хуулийн зохицуултын үндсэн агуулга нь өөр их ойлгомжгүй тодорхой асуудлууд тусгацсан байж. Жишээ дүрдэх юм бол хавржаа намржааны газрыг баг отойр айлаар хуваарлж
нийтээр ашиглана гэсэн ийм зөвлөлт өгч. Тэгэхээр энэ маань хуульчин талаас нь тайлбарлаж, далдан бусаар тайлбарлаж үцэх юм бол нийтээр ашиглах энэ агуулга маань дур зоргоор ашиглах мэт боловч хэрэв баг хотайлаараа хуваарлаад зохицуулах юм бол энэ маань бас цэцтэй ашиглалтыг бий болох ийм зохицуулт байж байгаа. А нөгөө талаас өвлж хавржааны энэ бэлчээрийг тухайн шатны сумын одоо засаг дарга малч гэрээний үндсэн дээр хэсэг бүлгээр нь ашиглаж болно гэсэн ийм заалт байж байгаа. Тэгэхээр энэ маань өнөөдөр яагаад бидний яриад байгаа хөндөд байгаа энэ тулгынцсан асуудал болоод байна гэхээр энэ 10 гаруй жилийн хугацаанд огт хэрэгжээгүй. А энэ хэрэгжихгүй байгаа үндсэн шалтгаан нь болохоор энэ хуулийн залт өөрөө малчтын тэр хэсэг гэж хинэг хэлэх юм. Бүлэг гэж хинэг хэлэх юм. Энэ маань өөрөө тодорхойгүй байгаа учраас хэрэгжүүлэх гэдэг юм одоо юу гэдэг юм боломжгүй. А энийг хэрэгжүүлэх боломжтой болох одоо нөхцөл нь юу гэхээр Монгол Улсын дээд шүүхээс албан ёсны тайлбар гарсны үндсэн дээр нэг хэрэгжих боломжтой. А нөгөө талаас энэ маань одоо тодорхойгүй тохиолдолд өөрөө хэрэгжихгүй байгаа нь амжилт харуулж байгаа. А энэ зохицуулалтаас гадна төрийн бодлогын үндсэн баримт өчгөөд байна. Тэгэхээр энэ дээр тодорхой жишээд үрдэж хэлэх юм бол мянганы хөгжлийн зорилтын хөгжлийн санд зориулсан цогц бодлого гэж байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гэж байна. Төрөөс хүнс өдөө ч хүндлэр баримтлах бодлого байна. Машины талаар баримтлах бодлого. Тэгэхээр энэ том бодлогын баримтчүүдэд тусгацсан асуудал өөрөө зөрчилдөөнт. Яан зүрээр аваад утцсан. Уйлдаагүй. Уйлдаах. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх гээд байна гэхээр төрийн бодлого өөрөө тодорхойгүй учраас энэ зохицуулт би урсан дээр би болохгүй байх, хэрэгжихгүй байх. Урсан дээр хэрэгжихгүй байна гэсэн асуудал гарч ирж байна. Төв аймгийн төлөөлөөс бас ер нь танах дээр бас бид нөгөн хөгжил нэвтрүүлгээр барс очижсэн сурвалжлага хийгээд ер нь бас тэр малчтын бүлэг хоршоол хамтарч нэгдсэн цохон байгуулт ороод бас нилээд бас хөлөө олж байгаа юм сайхан жишээг бид бас олон нийтэд үзүүлж харуулж ирсэн л да. Яг бас энэ талар энэ хуйланд нарийн одоо бас төвөгтөө оруулж зайлшгүй оруулах шаардлагатай зүйлд юу ажиглагдаж байсан бэ гэмтэр дээр сарганд. Бид нар энэ ерөөсө хэсэг хамтын одоо хэлбэрээр ажиллаж үзэж байгаа л да. Гэхдээ энэ бол эхлэл төдий. Бид нар биендээ шаардлага тавьж ил эхэлж байгаа болохоос биш. Яг үндсэн утгаараа төрөөс одоо бодлого нь баримтлагдаад үгүй ядаж 52-ийнхээ энэ заалтуудаар нь сум засаг зарга тамгын газар нь үлгэж аваад тийм ээ. Энэ энийг ингээд захирам тушаалд ийм тогтоол гаргачих юм бол эдгээр бас юм хийх боломжтой юм шиг байна гэдэг талаас нь авч үзэх тийм одоогор тийм осготой хүн алгалтаа. Одоо бусад энэ төрлийн бас байгууллагууд бусад энэ бэлчээр тал дээр үйл ажиллагаа явуулж байгаа газруудыг хараад байхад бүгд адилхан. Ганцхан манаа сум биш тийм ээ. Ерөөсө бүгд адилхан. Юун дээр байдгийг гэхэлэр зэрэг мэдхгүйдээ байдг юм уу? Мэдээд хийхэд хэцүү хүн болгон хийчээгүй тийм ажлыг хийнэ гэдэг бол өөрт нь эрсдэлтэй байж магадгүй. Одоо би наад зах нь гэтэл манайх одоо 8 хэсэгтэй. Одоо хэсэг болж бид нар ч хамтын юмараа ерөөсө нэг нэг айлаараа бэлчээр ашиглаж бэлчээр сайжруулна гэдэг бол байхгүй шүү дээ. Хаач байхгүй.